Жижиг орох хэлсэн шүү дээ. За, тэгэхээр голтгон хоёр нийтдээ улбаа цагаан царайтай ангийн хамгийн царайлаг охин Аштын мисс Хүнээшавь гэж бичиж байсан. За, Батзоргийн Оюунбатад авралын нутгийн хүү ангидаа бол тоогны аланга багшийн хайртай шавь бас тэгээд сахилгагүй байна. Аягүй аз авч өнөөдөр ирсэн байна. Би бас бусад хүүхдүүдээ ирсэн байгаасай гэж бодсон. Мөн сүүлдээ биччихсэн байна. Бяцхан жижигхэн одоо би бага ч бэлчээр том миний шавь. Үглээ жижигхэн болжмор үргэлж гялалзах урлагийн од гэж. Би одоо багшийн тухайн үед би бол за энэ хүүхд ирээдүйд юм урлагийн од болох магадлалтай юм биш үү? Ер нь тэрүүгээр энэгээр ингэх юм байна гэдгээр биччихсэн. Тэгээд та өөрсөндөө бас багш надад аягүй гоё итгэж юм байна, гоёор надад ойлгож ирсэн юм байна гэж ойлгосон шүү дээ. За, Алтан Эрдэнэ дэндүүдээ чи дэндүү сэргэлэн дэрвж хийсэн сахин юу талаг хөөрхөн нүд чинь яах л гэж байгаа бол аяа бас юу л сэгээ.